Энэ манжууд өстө нэрээ муухай санаатай ингээд монголчуудыг шарын шашнаар ингээд намхруулж тархийг барьчаад ингээ баллаа хийцэн гэдэг манай хахан амаамда яриад. Тийм байхгүй. Яг үнэндээ бол манжаас төрүүлээд энэ шашныг авчихсан манай монголчууд чинь өөрсдөө Монголын одоо ноёдууд бүгдээрээ нийлж чад манжийн хаанд хүсэл гаргасан байдаг. Монголын байцгаана уу? Тэнгэр Монгол газар сувгийн хөтлөгч Баттар байна. Тэгээд өнөөдөр манай сувгийн шинэ дугаарт цэцэлж байгаа галерейд байна. Судлаач, сэтгүүлч, доктор хүн байна. Тэгээд энэ дугаартаа бид аль болох боломжоор бөөм үргэлгийг шинжлэх ухааны талаас нь язгуур талаас нь илүү хөндөж яриа гэсэн санаатай, бодолтой, зорилготой ирлээ. Эхний асуулт нь гэвэл бөөм үргэлийн язгуур нь юу юм бэ? Хаанаас үүссэн юм бэ? Тэгэхээр ерөнхийдөө одоо энэ аль ч үндэсний хувьд бол нэг язгуурын шүтлэг, мөргөл, шашинч гэдэг юм уу тийм ээ. Нэг ойлголт байна да. Тэгэхээр энэ бүхэн бол явсаар бол бүгдээрээ бөөр болчихдог. Тэгэхээр бүх шашны анхны үсгэр нь бөө гэж хэлж байна. Яг бөө гэдгийг бол өөр хэл хэлэнд өөр тайлбарлаж байна. За мэдээж одоо юу гэдгийг тухайн бүс нутгийн ч байдаг юм уу, тухайн үндэсний ч байдаг юм уу, онцлогоос хамаарат энэ шашных нь язгуурын шашных нь бол онцлогуд бол бий. Гэхдээ ерөнхийдөө бол энийг одоо Монгол бөө гэдэг аваад усч чинь зөвхөн монголчууд л энийг бий болгочихоогүй. Энэ түүхэн удаан хугацаанд олон одоо нүүдэлчин ард түмнүүд тийм ээ. Нүүдэлчид гэдэг чинь дандаа хөдөлгөөнтэй амьдардаг ард түмэн. Дандаа одоо харилцан бие биендээ нөлөөлж байдаг ард түмэн. Бусдад одоо бас ингэж өөрийн соёлоод өгдөг. Бусдын соёлыг хурдан шингээж авдаг. Амархан хөвөрдөг бас тэр соёл нь. Гэхдээ бол тэр язгуураа бол мөн чанарыг нь хадгалаад өдий хүрсэн юм сонин соёлтой шүү дээ. Яг энэ утгаараа аваад үзэх юм бол монголчуудын бөөм үргэлийг заа одоо манай судлаач тэр тэмтгийн таамаглаж байгаа бол 5-7 мянган жилийн өмнө гэсэн. Ийм тоон дээр бол тогтоод байгаа. Гэхдээ энэ өшөө цаашаа явах магадaltaй. Бүр олон 10 мянган жилээс ч угсалж болцсохгүй шүү дээ. Яг бол энэ нутаг дээр бол хэдийн үеэс хүмүүсийн, хэдийн үеэс амьдарч ирсэн тэр ард түмний одоо яг энэ нутагт цөмөн одоо энд байнг байсан уу, нүүдэлжилсэн үү гэх олон асуудал тодорхойгүй байна да. Гэхдээ өнөөдөр археологийн болоод бусад төрлийн судалгаанууд, түүхэн сурвалжууд ингээд аваад ирсэн бол ямар ч байсан манайд бол энэ талаас нэг ер нь бол одоо нэг 2-3 мянган жилийн өмнө бөөмөргөд байжсэн бол тав тодорхой асуудал байдаг. Та Монгол бөөгийн түүхийн талаар сайхан томилоод өгөөч яг өдөө яг ямар байсан юм тэгээ одоо яг ямар болсон гэдэг юм. Уред Монгол эрдэмт чухал үүрэгтэй байсан л та. Дорж Банзааров, дараагаар нь Хангаалов чухлын ийм эрдэмтд бол эхэлж судлаад тэгээд манай Монголын эрдэмтдийг за өөр Монголын эрдэмтдд бол ингэж орж ирээд 20 дугаар зуунд усад орны эрдэмтд орж ирээд ингээд түүхийг судалсан. За Монгол дотроо Монгол дүүгч зовлонтой болж чаддаг шүү дээ. Яг л даяар Монгол гэж баригддаг нь Монгол дүүгийн цаа. Хэрмэн одоо хамаг Монгол өнөөдрийн дэлхийд даяар тарсан Монгол байна. Тэрнээс гадна Монгол гэдэг одоо Монгол улсаа гэдэг нь өнөөдрийн нэлж яах шиг байна. Тэгэхээр өнөөдрийн Монгол улсын тухайд бол энэ Монгол улс бодлоо 1950-аад он 60-аад он хүрч гарч ирж байгаа байхгүй юу. Гэхдээ Эрдэнэчингөө 1927 оноос эхлээд судалж ирсэн. Манай их зохиолч Дашторжийн насаг дурж маань одоо тодорхой хэмжээнд бөөг сонирхож судалж ирсэн бол одоо тэр фольклор гэдэг дэвтэрт нь одоо аян дэрхийн бөөгийн тэр дуудлага дамжлагынуудыг тэмдэглэж ирсэн. Одоо миний нутаг гэдэг алдарчуудгаа бол одоо бөөгийн дуудлагын хэмнэлээр бичсэн ч гэдэг юм уу. Одоо юмар батлагддаг байхгүй юу. Тэгээд эн чинь бол нэг 20-од оны үед нэг тэгж эхэлж яагаад
Тэгээд хэсэг бүр байхгүй болоод нөгөө хэлмэтлүүд юу бөө гэхэл дамж авахгүй болсон шүү дээ. Хэцүүлсэн тийм ээ. Тэгэл Монгол улс чинь нэг бас өөрийн нэр хүндийг олон улсын хэмжээнд өгөх соц системийн давуу талыг харуулах өөрөө тусгаар улс гэдгээ нотлох бас нэг юм шаардлага энэ үүднээс бол одоо дэлхийн монголч эрдэмтдийг цуглуулсан монголч эрдэмтдийн анх дугаар их хурлыг хийсэн. Тэгэхээр энэ хурд зориулаад яг Монголын гэсэн язгуур юмудаа гаргаад ирэх гэсэн чинь манайд бас их бага болсон байхгүй. Тэгэнгүүт юу болсон бэ гэхтэй зэрэг за одоо ерөөсө туул бөө тэр үтгэл одоо аламсын тухай хүртэл мэдээ баримтээс болуулъя гэдэг ингээд сандраад манай хамчин бол өөрөө хэрэнчингой актрис тийшээ бичээд орон нутг руу хандаад ингэж байх явцад бол яг хятад манай нэрт төгс далаагаа бол Монгол богийн сэдвэр одоо хангаж таарад тэгээд тэр дипломын ажлыг бол яралтай хэвсэн бол Монгол богийн товч түүх гэдэг нь. Энээс хойш олон судалгааны бүтээлүүд гарсан. Тэгээд 2000 одоо 1990 оноос хойш энэ хөшрөх хэрэгчлүүд нээлттэй болсноос хойш бол бөөмөргөл эргэн сэргээд тэгээд богийн шашин Монгол богийн шашин гэдэг номыг бол 96 онд 1996 онд одоо опруугай бичсэн нэг хэсэг бараг сургачийн хэмжээнд ашиглагдчихсан юм биш үү гэх судалгааны бүтээл. Үүнээс хойш бол нэлээд юмтэй судлагдаж байна. Тэгэхээр энэ бүгдэд энэ Монгол богийн түүх бол ерөнхийдөө өндөртөл явдаг. Тэгээд би өмнө ч хэлчихсэн одоогоор бол нэг 5-аас 7 мянган жилийн өмнө Монгол улсын нутагт одоо энэ богийн шашин үсчээ гэсэн нэг ийм юм дээр нэг маргалтахгүй байна. Гэхдээ энэ цаашаа явах магадaltaй гэдгийг бол би бас байнга хэлээд байгаа л та. Энэ цаашаа явна л та ус өссөн үсэг өнөөдөр бид нар ч одоо юу гэдгийг бугуун соёл гэдэг чинь одоо бугуун чулуун хөшөөтэй бугуун соёл гэдэг чинь Монголын нутаг дээрээс бий болоод төвсөн соёл байсан байх шүү гэдгийг бол одоо бүтээн зөвшөөрлөж байна шүү дээ. Манай археологчид. Яг энэтэй адилхан энэ чулуунд үлдсэн бичгийн дурсгалууд за тэгээд археологийн ямар ч олбор гэж одоо хоошид олдох юм бэлээ. За тэгээд одоо манай шинжлэх ухаан хөгжиж байна юмны насыг тодорхойлох боломж улам нэмэгдэж байна. Ингэхээр энэ бол угшаа явах хэрэгтэй. Яаж ч үзсэн. Яг тодорхой юу нь бол нүгийн үед одоо тэмдэглэлтэй байсан гэдэг нь бол тодорхой асуудал. Түүхэн сурвалжууч үлдсэн тийм ээ. Одоо гүнүүгийн хаан бол өглөөд наран бороод саранд мөргөдгөө гэдэг ингээд хатны савчд байж штэ. Гэх мэтэр ингээд ийм суулжууд үлдсэн. За 13 дугаар зууны ялангуяа манай Монголын нус товчоо бол тэр чигтээ одоо бөөгийн зан уулын тухай ерөөсөө энэ тэмдэг судлалын одоо хөлн судар гэж хэлж байна. За тэр үед энд ирж монголчуудын ажимдралтай танилцсан тэр гадны нэлж төлөөлөгчд бол бүгдээрээ монголчууд одоо тэмдэг судлаа гэдгийг бичээд үлдээсэн. Ийм байдаг. Тэгээд Монголын их Монгол улсын анхны 4 хааны үед бол яалтгүй одоо ингээд тэмдэг судлал болов төрийн шашны хэмжээнд үйлчилжсэн л тодорхой байдаг. Дараа нь бол мэдээж нөгөө их хааны үр ач нар нөгөө эзэн төрний хувааж аваад хэд бутраад тэгээд өөрийн байгаа бүснэх тугаа шашин руугаа ороод зарим тодорхой улс төрийн зорилгоор нөлөөгөө дэлхийн тулд одоо оршин тогтнохуйгаа баталгаажуулахын тулд жишээлх юм бол төвдийн одоо бүгдийн шашныг болгох билээ хаан болох жишээ юм. Бээжинд нийслэлээ авчиж байгаад албан ёсны төрийн шашин болгоод 5 ламыг бол одоо улсын багш гэдэг ингээд өргөмжлөөд ингээд явлаа шүү дээ. Тэгэхээр энэ үеэс эхлээд яг юу гэдгийг нөгөө бөөгийн бэлгэдлүүдийг бүгдийн шашны бэлгэдлүүдээр солих ийм үзэгдэл бол гарч ирсэн. Гэхдээ нөгөө бүх шашин адил тэгш ханддаг, ялгаргүй ханддаг тэр зарчим бол Хөвлийн хааны үед бол үргэлжилжсэн. Хөвлийн хааны үед нь ямар ч шашныг үүсгэх юм шүү дээ. Хавчаагүй, гадуурхаагүй. Хөвлийн хааны үед одоо өнөөдрийн хаттын нутагт христийн шашин бол хамгийн одоо тийм дэлгэрлийг олж ирсэн үе байдаг. Яг л энэ бүх шашинд адил тэгш ханддаг нөгөө
толерантность бол энд байсан учраас тийм байгаа байхгүй юу. Энэ юу гэдгийг юуны христийн шашин, исламын шашнтайгаа завч гэсэн шашныг дэмжижсэн учраас энэ шашнууд бол их сайхан хөгжиж явсан. Ийм учиртай. Яг монголчуудын бөөнд яасан юм бэ? Өвдөө хаан хос ёсны ёсыг бий болгоод нөгөө бурхны шашныг төрийн шашин болгочихлонгууд алга болчихов шүү дээ. Энэ шашин бол яг хөө тэр төрийн шашны хэмжээнд ордны шашин гэдэг утгаараа одоо үйлчилж ирсэн. Жирийн ардууд ард түмний дунд бол уламжлалт шашнаас хөгжижсэн. Зарим нь бол шинэ шашин руу орж ирсэн. Ийм л үйл явц явсан. Тэгэд Өвлөө хаанаас тогоон төмөр хүртэлх энэ үед бол Монгол төрийн албан ёсны шашин бол яалтгүй бурхны шашин байсан. Тогоон төмөр хаан их юан үрний бутрлын дараагаар бол Монгол нутагтаа эргэж ирээд тэгээд одоо 1570 хэдэн онд одоо Төмдийн Алтан хаан буддын шашныг бүх нийтэд түгээе гэх одоо шийдэлд хүрэх тэр хооронд бол ингээд хоёр шашны аль аль нь л орж ирсэн. Гэхдээ дийлэнх нь бол одоо бүгд уламжлалт шашнаа орж ирсэн байна гэсэн тиймэрхүү судалгааны тун гардаг. Тэгэд яг жинкнээс одоо нөгөө бөөмөргөлч нь ингээд хумгадаад байхгүй болж байгаа юм бол монголчууд нийтээрээ буддын шашинд орсон үе гэдэг. Тийм ээ. 1577 онд одоо Төмдийн Алтан хаан 1787 онд бол одоо энэ Монгол улсын нутагт байгаа монголчуудын одоо юунд нутаг дэвсгч бол Автасан хааны нөлөөгөөр буддын шашныг албан ёсоор оруулж ирээд бүх нийтийн дунд түгээх хүлээгээд төрийн бодлогоор хийж ажиллаж байна. Тэгээд ирэнгүүт бөө бол хүссэн ч хүсээгүй шахагдахаас аргагүй байдал болсон. Яг л нэгэнтээ төрийн бодлогоор энэ шашныг, шинэ шашныг дэлгэрүүлэх гэж байгаа юм бол нөгөө уламжлалт шашныг ямар нэг хэмжээгээр дарангуулах шаардлага гарсан. Тэрнээс лам нар ирээд ингээд үгдгийн бөөнөр хоорондоо судалт одоо өнөөдрийн манайхан шиг ингээд чим уу лам, чим уу бөө гэдэг ингээд явсан байхгүй шүү дээ. Төрийн бодлого байсан. Монгол төрийн бодлого. Тэгээд тэр бодлого юугаар илэрсэн бэ гэхээр хуулиар. Автасан үед одоо утгатай сэцэн унтайчийн зарлиг гэж биш үү? Одоо ханы Төмдийн Алтан хааны үед гаргасан зарлиг. За одоо ингээд бөөлж байгаа одоо юу яах юм бол ийм эдийн засгийн арга хэмжээ авна гэсэн зарлигтай. За тэрний дараагаар одоо юу гэдгийг 44-2 гэж бидний их ярьдаг хууль байдаг. Одоо дөрвөн ойрд Монголын халахын одоо хамтарсан их цааз гэж хууль гаргасан. Энэ хуулинд бас зааж өгсөн. Одоо бөөлүүлдэг нь бөөлүүлсэн үнээгдэг нь бөөлүүлж байгааг мэдчихэд хэлээгүй хүмүүнийг тэгж яаж гэдэг юм эдийн засгаар гаргасан. За тэгээд хамгийн сүүлд бол хамгийн хатуу хууль бол хөх нуурын хууль гэж байна. Одоо дээд Монголын шашин гэсэн үг шүү дээ. Тэнд бол Монгол ноёдууд суулаад ямар хууль гаргасан бэ гэдэг зэрэг одоо бөөлүүлж явах юм бол ерөөсөө дураар зодон жанчаад хөөгөн дэрхийг өгч шүү дээ. Дураараа зодон жанчаад одоо тэгээд юу хүснэ гэж. Тэгэхээр бөөлүүлж байгаа хүнийг зодж болох нь байна. Бөөлж байгаа бөөгч зодж болох нь байна. Тэгээд юм нь булаагаад авах нь байна. Онгон үзүүл шата. Бүр хуультай. Ингээд шахаад гисэн. Гэхдээ энд бол хууль, төрийн хууль, тэрнийхээ дээр нэмээд эдийн засгийн одоо арга хэмжээ авч байгаа байхгүй. Дандаа одоо тэр морь малаар нь торгох, ёсоор торгох, эсвэл одоо тэр эд хөрөнгөний булааж авах гэдэг энэ эрхийн бүх хүнд нээлттэй үзсэн. Тэгэхээр одоо бөөнөр чинь хөрхий шахаанд орно үстэй. Нэг дахь асуудал. Хоёр дахь асуудал бол яасан бэ гэхдээ зэрэг бөөнөрийг үнэхээр чадaltaй буу юм бол үлдээ. Чадлагүй юм бол одоо тэгээд одоо бурхны шашинд ламартал шар шавтал гэдэг шиг одоо бас энэ бөөлөх эрхийн хураана гэдэг ийм хөдөлгөөн хүчтэй өрнөсөн. Тэгээд энэ хөдөлгөөн бол хэд хэдэн удаа бөөнөр галдан чадаас асуудал байдаг шүү дээ. Одоо Улаан аймгийн нутагт, Овдын нутагт байдаг Сутай хайрхан уулын хойд аманд
бөөгийн хонхор гэж одоо газар. Энэ бөөгийн хонхорт бол одоо олон бөөг нэг дор авчаад шатаагаад үнэхээр чадaltaй юм бол одоо эндээс амьд гарнаа. Тэр бол бөө дарахлаа. Чадахгүй одоо ингээд хуулийн дор одоо зүйл дуснаа гэдэг ингээд шатаачсан бөөгийн хонхорно гэж. За одоо бүр цаашаа яхин одоо баян үлгийн ховд гэдэг ингээд явах юм бол нөгөө алдарт шар сумд чинь бол бөөнөрөг шатаж гисэн баримт өгч. За өвөр Монгол бол хэд хэдэн хамгийн сүүлд 1904 онд бөөнөрөг шатсан. Ийм тэмцлийн дунд би явсан учраас энэ бөөгэд чинь ингээл шагагдаад алга болоод туссан байхгүй юу. А тэгтээ нэг юм нь бол яасан бэ гэхдээ зэрэг одоо та нар бол бөө сонирхож энэ орчинд ажиллаж байгаа хүмүүс сайн мэдж байгаа. Яг ингэж бөөг төрийн хүчээр дарахаас өмнөх үеийн онгодууд бол хязгаарч ламдрыг мөөхөлдөг. Ягаад гэвэл тэр үе чинь нөгөө бөөгийн үндсэн сургаал ертөнцийг үзэх хүсэл чинь бүх шашинд эртэх шанддаг, адилтгаж үздэг, жамын юм гэж үздэг байсан учраас ямар нэгэн шашны төлөөлөлийг бол мөөхлөхгүй. А энэ бөөгийн шашны төрийн төртөө хавсраад хүчээр дарж эхэлснээс хойш албадан одоо бөөгийн бөөлөх хэрхээ хураалгасан, эсвэл одоо шатаалгасан, шахуулсан, дарамтлуулжсэн тэр бөөгийн онгодууд бол өнөөдөр нөгөө айхтар бурхны шашныг ламдрыг харааж орж ирж байгаа чинь тэр шүү дээ. Тэгэхээр эн чинь бас зүгээр л түүхэн зурсан үе. Өмнөх үеийн өднөр харж чийж ярихгүй болоод өнөөдөр одоо юу гэдгийг бие биенээ муулаад эсвэл нэгэл аамсан үлцэн талбай бомбар гэдэг нэг ингээд байдаг. Эсвэл нөгөөдөл наам хүний махан үнсдэнгүүд гэдэг чинь энэ бол ерөөсөө ямар ч утгагүй асуудал байхгүй. Ерөөсөө утгагүй асуудал. Яг л хүүхэн юм мэдчихэж үтнэ. Өн чи бидний буруу биш юм байна. Манай шашны буруу биш юм байна. Эн чинь төрийн бодлого байсан байна гэж харах хэрэгтэй. Тэгэд яг төр яадгүй төрийн бодлого ямар байна гэдэг дээр л одоо аливаа шашны хөв заяа тогтдог тэгэл эндээс харагдаж байгаа юм л та. Тэгэд энэ зурус үед бол нөгөө ном содрууд нь устсан, өргөдсөн, нөгөө талдаа бол удаа шашныг дэлгэрүүлэхийн тулд яасан бэ гэдэг зэрэг одоо энэ 20 дугаар зуунд хэрэгцсэн судалгаануудыг би ярьж байна. Одоо жишээлх юм бол юу гэдэг юм уул овоо дахих, гал дахих, тийм ээ. Уул архан дахих, овоо дахих, гал дахих зэргийн одоо ийм зан бөөгийн зангуудыг бол хിവэр үлдээсэн. Хөндөөгүй биш л дээ. Тэрийг бол одоо хондоо юу гэдэг юм буддын шашны та өвцөлдүүлээд тэгээ шашны зам болгох цааш нь хөгжүүлэх явуулсан. Одоо бөөгийн тэр нөгөө юу гэж нь бол тэр яруу мэрэгч нь байгаа шүү дээ. Урд нь хойно дунд нь ч юм уу ингээд хэдэн мөр юм харин тэр нэмээд тэгэл нэр томьёогийн заримдаа өөрчлөөд тийм ээ. Галын тэнгэр гэдэг нь одоо юу гэдэг нь галын мэр жахан шиглүүд гэх мэтэр ингээд солиосоод ингээд уншдаг болгоо төв рүү орчуулаад тэрийг ингээд уншдаг болоод солилцсон. Яг тэр цусан тахилга гэж нэг юм бэ. Тэрийг бол харин хорсон. Автаа хааны үсгэлээд Монгол одоо шашин дэлгэрсэн бүх газарт бол ер нь ерөнхийдөө бол цусан тахилгын хорсон энэ тухай бол тодорхой өвчний өндөр биш тийм. Төмдийн алтан хааны тухай одоо тэр ингэж байж энэ юу гэдэг Чакраварти алтан хааны тууж гэдэг. Нөгөө энэ бол алтан хааны тухай намтар л да. Тэгэд энэн дээр бол тэр хэрхэн буддын шашныг монголчуудын дунд дэлгэрүүлсэн бэ? Хэрхэн одоо бөөгийн шашныг ингэж дарж устгасан бэ гэдэг талаар бол маш тодорхой байдаг. Энэн дээр сэтгэж чинь бол одоо жишээ нь юу хийж байгаа шүү дээ. Одоо хүний цус сууж махыг нэгддэг гэж одоо бөөг бол бичсэн. Яг үүндээ бол цусан тахилга гэдэг болохоос одоо хүний цус суугаар махыг нэгддэг тийм зэрлэг бүдүүлэх юм бол байгаагүй шүү дээ. Тийм ээ. Тэгж үзэн дуулж яасан. Тэгээд өнөөдрийн манай хургуудаа ярьж хахад бол иш татдаг ганц үг байдаг л да. За одоо ингээд цусан зам татуулж ирсэн ямыг бид нар сүүн зам татуулсан гэж ярьдаг. Тэр нь бол бас л энд бичээтэй л дээ. Өөрөөр хэлэх юм бол ингэтэл нь энэ шашныг одоо нэг цусан тахилга гэдэг зангуудаар нь далимдуулаад бүр хүний мах иддэг цусын нуудаг гэж ингэж сурталчилж яхад ингээд энэ ямыг одоо халнаа гэдэг ингээд байна. Нөгөөх нь болохоор эдийн засгийг хоёр юм дээр гэсэн.
Нэгдүгээр бөөг дарахт хэрэгэлсэн. Хоёрдугаарт буддын шашныг түгээхт хэрэгэлсэн. Тэр нь юуг бол одоо өглөгийн эзэн гэж ойлголт байдаг. Тийм ээ. Өөрөөр хэлэх юм бол тэр шашныг дэмжиж өргөлөө өргөөд ингэж байгаа сүсгтний тэр өргөл болвол өргөл өргөж байгаа сүсгтэн бол өглөгийн эзэн байна да. Гэтэл тэр өглөгийн эзний өгсөн зүйлийг эхний үед бол буцаагаад одоо бусдад ингэж тарааж. Гэхдээ бүр одоо энэ юм дээр бол би сударт бол би жишээ нь одоо ингээд юу гэдгийг тийм одоо ном тарим шат хэдийн шат тарим тогтоох юм болов ч гэдэг юм одоо тийм юу шүтэх юм болов гэдэг ингээд урамшуул болгож өчсөн. Буцаад эдийн засаг арга шүү дээ. Маш уран арга байхгүй юу. Ийм ерөнхийдөө ингээд эдийн засгтаа эдийн засгийн барьж авчиж хэлэн чинь монголчуудыг одоо бөөмөрлөөс холдуулсан. Тэгээд тэрний дараа бол ном судруудаа ингэсэн бөөг муулсан ийм үзэлтийг бодоод суулгаж өгөөд тэгээ бидний дахиж чинь одоо нэг 300 жил болоход бол тэгээд бүр одоо энэ бөөг гэж хэвээр муухай юм л гэдэг нэг тийм суулгацсан байсан байж тээ. Тийм тэгээд ингээд бүр мөн чанарыг байхгүй болгож алдаад за ингээд богдтаант Монгол улсын үеэрлээ. Манжийн үе дээр их соны болдог. Эн чинь бол бид нар чинь манжийн юунд хараат болохоос өмнө бид бол буддын шашны төвдөөс авсуулчууд монголчууд чинь. Шарын урсгалнууд юм орж ирсэн. Бас улааны урсгалын ч зэрэгцээд орж ирсэн. Ялангуяа баруун талын нутгаар бол улааны шашин бол бүр шарынхаас дөрвөлж орж ирсэн. Ийм төвд. Тэгээд манжийн үед болохдоо зэрэг яасан бэ гэхээр энэ манжууд одоо нэрээ муухай санаатай ингээд монголчуудыг шарын шашнаар ингээд намхруулж тархийг барьчаад ингээд валлаа хийцэн гэдэг манай амандаа яриад. Тийм байхгүй. Яг үнэндээ бол манжаас төрүүлээд энэ шашныг авчихсан манай монголчууд чинь өөрсдөө Монголын одоо ноёдууд бүгдээрээ нийлж чад манжийн хаанд хүсэлт гаргасан байна. Хошуу манж чинь одоо ингээд Монголыг янгуут одоо 3 Монголыг нийлүүлж өөрийн харьяанд оруулахын өмнө шүтээ одоо тэр чинь одоо алх Монголыг авсныхаа дараагаар ойрд бол араахан ороогүй ус үед засаг захааны хуваар хийгээ шинчлээд олон хошуу болж ижүүлсэн шүү дээ. Одоо засаг захааны нэгжийг. Тэгээ олон хошууд шинэ хошууд байгуулагдсны дараагаар Монгол ноёд нийлж жагаад манжийн хаанд ямар хүсэлт явуулсан бэ гэхээр энэ хошуу болгондоо бид нар буддын шашны сүм барья гэдэг хүсэлт явуулсан. Тэгээд 37 сүм барья гэж. Тэгэнгүүт манжийн хаанаас эрэхтэй бол энэ бодлого нь дэмжсэн үнэн. Дэмжихдээ та нар 40 ламтаа сүм барья. Тэгэд байгуулаа. Тэгэд энэ 40 ламт чинь бол одоо юу гэдгийг цэрэг элсийн тоонд орох боловч одоо татвар матвар төлдөг тийм ээ. Ийм хүмүүс байна. Тэр үчин нөгөө хувраг бэлэн хуврагууд бас байхгүй. Тэгэхээр одоо нутгийн иргэдээс бас загмын хувргийн тоонд оруулаад 40 ламтай сүмүүд барьж ирсэн. Тэгэхээр 40 дуут гэдэг дуутын хүрээ гэж ярьдаг бол энэ манжийн хааны зөвшөөрлөс үүдэлтэй. Тэгээд бүх хошуунд ингэж хийд бариад ингээд ерөөхдөө бол манайх чинь бүгдээрээ буддын шашиндаа ороод Монголын буддизм гэж одоо юун тухайн үеийн төвдийн буддизмоос хамаагүй төгссөн ийм шашныг бол 20 дугаар зууны их бид бий болгоцсон байлаа шүү дээ. Ямар их одоо соёлын дурсгал, ямар их тэр оюуны үнэт өв санг бол бид нар бий болгосон билээ гэдгийг бол мартаж ерөөсөө болохгүй. Үгүйсгэж болохгүй. Тэгээд ингээд ирсэн чинь энэ хооронд манжууд маань юу хийсэн бэ гэсэн чинь өөрсдөө бол нөгөө хаан нь бол бүр өөрийн тагрын сүмтэй. Тэгээ манжийн төрийн одоо төлөө одоо бөөлдөг тусгай сүмтэй. Тэгээ тэр сүм зан үйл хийхдээ бол Монгол ноён хатны онгод гэж дуудаж байгаа. Тэр бодож байгаа одоо өөрийнхөө удмын дээдсүүдээ бас дуудаж л сурчдээ. Тэгэхдээ тэрэн дундаа Монгол ноён хатны онгод одоо тэрэн чухам ямар учиртай онгод байсан энийг бол нарийн судлах юм бол тэгэл энэ манжгалтай улсууд манж судлаачд болсон гэдэг судлах юм болох сони марах юм шиг байна. 1911 онд манжчин гүрэн унах хүртэл нь үйлчилж байсан. Тэгэхээр төрийг даах бүх зан үйлийг бол бөөгийн ёсоор манжууд хийгээд тэрэн дундаа Монгол бөөгийн нөгөө
онгодууд чинь оруулж зам үлдээ шилаа. Тэгэхээр манж нарын тавилт өсний тухай гэдэг одоо гэрэл монголоор гарцсан байгаа шүү дээ. Тэр юм дээр одоо эдгээр бас байж байгаа. Ингээд бид чинь бол 1911 онд одоо богд таан маань одоо тусгаар Монгол улсаа байгуулж хувьд бол үндсэндээ бөө гэдэг юм бол нэг тийм ач холбогдол байхгүй. Зүгээр нэг ядуу давны нэг цөөн гэдгийг тархаа бодлого энэ тэнд нэг үлдэгдэлтүүд болчихсон байсан. Тэгэхээр тэр байдлаараа сая 90-ад онд явлаа шүү дээ. Тэр буюу гэдгийг 20-р зууны ихэнх хугацаа бол шашингуун үзэл. За тэгээд одоо үндэсний болоод язгуур юмнаас аль болох хөндөрүүлэх тийм бодлого авчихсан учраас тэр үед бол бөөгийн тухайч одоо бодсны шашны тухайч ярьж болохгүй гэсэн үе байлаа. Тэгэхээр 90 оноос хойш нөгөө үндсэн хуулиа бид нэр өөрчиллөө. Тийм ээ. Үндсэн хуулиа өөрчлөөд төрийн бодлого одоо арчлалын замаар хөгжнө гэсэн ийм чиг шугам авчлаа шүү дээ. Тэгэхээр дахиад нөгөө төрчин орж ирж байгаа үстэй. Тэр шашингүй үзлээр явна гэдэг чинь төрийн шийдвэр. За тэр өмнө нь бол одоо göсэлтгалзнаа бурхны шашныг төрийн шашин болгоно гэдэг төрийн шийдвэр. 90 онд одоо бүх шашин төлөөтөө гэдэг төрийн шийдвэр шүү дээ. Хуулиндаас болгоцсон төрийн шийдвэр. Тэгэнгүүт энд чинь бол юу ороод ирж байгаа гэхдээ зэрэг нөгөө олон шашин төлөөтэй болцсон. Аль нэг шашин давуу байдал үүсэхгүй. Ийм нөхцөл үүсэнгүүт хүссэн ч хүсээгүй ч нөгөө язгуурын шашин бол ингээд хадгалагдаад, уламжлагдаад ямар ч бас нэг галан тасарч байгаагүй байж ирсэн энэ юм байна. Иргэд зэрэгсэн. 1980-ад оны сүүл үед бол ер нь гарын 13 багтахтаа гүтэл одоо бөөнөр байсан гэж манай судлаач ярьдаг. Бүр хайгаад явхад л одоо юу гэдэг нь өсгөлийн тайга энэ дорнтын хязгаар гэдэг ингээ явахд нэг 10-аад л байсан. Тэгэхээр 90 оноос хойш бол их хэрчмтэй хөгжсөн байгаа биз. Тэгээ энэ хооронд бол яг нэг хэсэг бол уучраа олохгүй ч нөгөө олон зуун жилээр ингээд таслагдчихсан учраас уламжлалаа мэддэг. За тэгээд эхлээд бол уучраа олохгүй буруу зүйл явсан бол их байдаг. Тэгээд нөгөө бөөгийн ёсоо мэдэхгүй ус учраас яг хөөхтэй зэрэг байгаа хэдэн бөдөр л очдог. Нөгөөдөл нь өөрсдийнхөө мэдхээр заадаг. Тэгтэл тэр нөгөө усаатны бүлгүүдийн нөгөө задгаа системийн чинь нэг онцлог нь тэр шүү дээ. Усаатны бүлгүүд өөр гэсэн хувцастай, тэр нь өөр гэсэн утга бүлэгдэлтэй, зам үйл нь уснаж яхан өөр ялгаатай байдаг. Тэр юм бол нэлээд одоо өөрчлөгдөөд хөвчлэн одоо бүрээд юм уу одоо эсвэл одоо дарахад энэ зүгийн өвсө зүгийн боонарын зам үйлээр бүгд эхэлж босцоос. Тэгээд жагаад явцын дунд бол нуучраа ойлгоод тэгээд одоо бол ингээд бүгд өөрийн тэр язгуур бас нэлээд зөв олж чаддаг, тодруулдаг иймэрхүү байдал руу шилжиж тэгээд яг зүгээр энд эргээд яг хөөхтэй зэрэг нь цаг үеэ дагаад шинэлэг үзэгдүүд байна. За судлаачид бол энийг неошаманизм гэж нэрлэдэг байгаа юм. Бас тэгж хэлж болох ийм үзэгдлүүд байгаа. Тэгээд тэрэн донд бол жишээлбэл юу гэх юм бол гэрлийн өргөгийн бөөнрийн бүлгэмчгэд яг ийм бүлгэмүүд олон үстэй тийм ээ. Бөөгийн төрийн бас байгууллагууд олон үстэй. Одоо сүүлдээ ингээд сургалтууд нэлээд сүүлийн үед гарч ирж байгаа шиг байна. Тэгтээ сайнтай муутай байгаа л та. Энэ бол өөрөө ингээд өнөөдөртөө бол ингээд айхтар юм харагдаад байгаа гэж. Яг цаг хугацааны урт юугаар аваад үзэх юм бол ингээд эн чинь явж байгаа л нэг цэгцрэл яваад гэдэг юм л үзэгдэл. Тэгэхээр 90-ад оноос хойш үзэгдэл бол ингээд цэгцрэл яваад. Нэг хэсэг бол одоо энэ бөөр айл болгон буутай боллоо эдгээр ч бол сүйд боллоо гэд төрийн бодлогоор нэг хаамаараа нэж хүртэл 2010-ад оны үед бол яригдчихсэн. Тэгээд тэр үед бол харин төрөөс ямар нэгэн оролцоо санаачлаг гаргаагүй өнгөрсөн одоо бас зүг болоод өнөөдөр бол ингээд жамаараа тэгээд нөгөө сайн муугаараа ялгаад ус тусны ялгараад ингээд явж шít. За яг нэг хэсэг нь тэгээд одоо тэр буруу ойлголттойгоо ингээд буусан тэр одоо яах. Нэг хэсэг нь яг нөгөө язгуурын юм олж яваад энэ чи ийм учиртай юм байсан гэсэн юм явж шít. Тэгэхээр энэ юу ч л одоо эний чинь яг үзэгдлийнх нь хувьд
харж системчилж дүгнэх нь бол эрдэмтдээ гэж л байдаг. Тэгэхээр Монгол боо бол яг өнөөдөр сэргэлтийн үе. Тэгээд энэ дундаа бол ер нь бол цэгцэрлэлийн үе рүү явж, цэгцэрлэл рүү явж байна гэсэн ийм л байдлаар ерөнхийд нь Монгол боо дамжиж байна.